Баярлалаа. Би нэг хоёр өөр зарчмын өөр саналтай байгаа маа. Энэ юу гэхээр одоо яг өнөөдөр Монгол улсад ФАТ буюу санхүүгийн хориг арга хэмжээ олон улсын байгууллагын газар дээрх шалгалт яг өнөөдөр явагдаж байна өчигдөр өнөөдөр. Тэгээд энэ байгууллагын өмнө бид хүлээсэн хэд хэд үүрэг байгаа. Энэ 10 дугаар сарын 18-аас 20-ны орчимд Парис туралдах ФАТ-ийн хурлаар Монгол улсыг хар саарлах жагсаалтаас гарах асуудлыг эцэл шийдэгдэн. Өнөөдөр энэ газар дээр шалгалтын дүн гүмцлээд. Тэг бид нар цааш ч гэсэн энэ мөнгө угаах терроризмтэй тэмцэх чиглэлээр олон улсын байгууллагуудын өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх үүрэгтэй хоцорч байгаа. Тухайлбал бол стратеги бид нар батлах ёстой. Дээр нь энэ ашигын төлөө бас хуулийн этгээдийн хуулиа батлах үүрэг хүлээгээд үлдэж байгаа. Гэтэл энэ тогтоолын төсөлд ашигын төлөө бас хуулийн этгээдийн хуулийг татгаар ингээд оруулсан байна л да. Би сая өчигдөрөл би нөгөө банк орооны хуралдаанд сууж амжаагүй. Бас нөгөө ажлын хэсэг хуралдаа байсан. Тэгэхээр би энэ тогтоолын төслийн 20 дээр байгаа ашигын төлөө бас хуулийн этгээдийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг энэ тогтоолын төслөөс хасуулах юм нэг саналтай байгаа. За хоёрдугаарт ямар саналтай байгааг бол Монгол улсын гэр бүлийн тухай хуулийн шинжилэн найруулгын төслийг анх удаагаа хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас их хурлд өргөн барьж тэгээ нийгмийн бодлогын байнгын орон дээр хилцгэр тухайн үед яригдчихт нь бид нар даргын зөвлөлтөөр ярилцаад энэ бол Монгол улсын үндсэн хуулинд заасан нийгмийн суур харилцааг зохицуулж байгаа хууль учраас нэг бол хууль зүйн байнгын ороогоор хилцэх ёстой. Эсвэл татах ёстой гэдэг тийм байр суурьтай байж байгаа. Одоо хууль зүйн байнгын орон дээр байгаа. Байнгын орон дарга. Тэгэхээр энэ бол нийгмийн бодлогын байнгын орон дээр хилцэхгүйгээр явах ёстой. Та өмнөх 1997 70 одоо хэдэн оны хуулиудынхаа хувь хэргийг эргээд хараарай. Ялангуяа 97 оны хууль зүйн байнгын ороо бол энэ гэр бүлийн тухай хуулийг тухайн үед хууль зүйн яамд боловсруулад хууль зүйн байнгын ороогоор голж хилцүүлээд ингээ батлуулсан зүйл байгаа. Хувь хэрэг нь өөрөө тийм байна. Тэгэхээр бид нар энэ гэр бүлийн тухай хуулийг нэлээд тийм одоо үндсэн хууль болон бусад хуультай уялдуулж нэлээд уншуур хийжээж энэ хуулийг батлах ёстой. Тийм учраас нэг бол байнгын орон дээр хилцүүл, нэг бол эсвэл татаж авъя л гэсэн ийм хоёр саналтай. Тэгэхээр эхнийхээр их хурлын дарга энэ тогтоолын төслийн 20 дээр байгаа ашигын төлөө ус хуулийн этгээдийн тухайн хуулийн төслийг энэ тогтоолын төслөөс хасуулах саналтай байна. За сандгийн мэмцэгч дарга асуулт нэрлэнэ. Энэ байнгын ороо түрэн хэлсэн энэ улсын хурлд өргөн мэдүүлсэн байгаа болон хилэлцүүлгийн шатанд байгаа хуулийн төслүүд 90 хуулийн төсөл байгаа. А 90 хуулийн төслүүд дээр нэг үрслэн одоо танаа эхлэх асуудлын хүрээнд байнгын ороодын асуудлын хүрээнд за өргөн барьсан засгийн газар тийм үү? А ямар саналтай байна вэ? Эргэ цааш нь хилэлцүүлэх үү эсвэл татах уу гэдэг саналуудыг авсан. За төрийн байгуулалтын байнгын ороо Монгол Ардын намын бүлгээс бас энэ ашигын төлөөх бос хуулийн этгээдийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бос хуулиудыг татан авъя гэдгийг саналаа ирүүлсэн юм а. Нэгэнтээ одоо юу гэдэг эрхэлсэн байнгын хороонд одоо татъя энийг одоо татчих явах шаардлагатай буцаах шаардлагатай байгаа гэж үзсэн учраас одоо энэ саналаар л бид нар оруулж ирж байгаа. А тэгээд уул нь энэ асуудлыг өчигдөр бас засгийн газраас асуусан. Холбогд одоо хууль засгийн газрын өргөн мэдүүлсэн хуулиудаас аль аль хуулиудыг татчих явах уу гэж асуухад бол энэ дээр бол засгийн газар бол татчих явах гэсэн санал өгөөгүй байсан. А гэхдээ холбогд байнгын хороо татчих явах гэсэн санал өгсөн учраас үүнийхэн дагуу одоо хасгаар оруулж байгаа. Тэгээд уул нь байнгын хороонд хилцсэн бол одоо бас бололцоотой гэсэн. Одоо бол чуулган бол хурлаар үндсэндээ тогтоолын төслийг батлах ёстой. Тэгэхээр одоо яг ямар дэгээр явах вэ? Энийг бас жоох ойлгохгүй байна. Уул нь хоорондоо урд нь ярилцаад бас ойлголцсон бол зүгээр байж ээ гэдэгт бас 19 оны 12 сарын 20-ны өдөр өргөн мэдүүлсэн хууль байна шүү дээ тийм үү. Тэрнээс өмнө одоо батал хаат одоо саарлж гэсэн ярьж байсан бол энэ үедээ бид өнгөрсөн хавар баталж бололцоотой байсан. Одоо бас татаж авчаад маргааш одоо 7 хоногт өргөн мэдүүлэх бас бололцоо байгаа шүү дээ. Эргэжний хараад үзэл баримтлалын хүрээнд одоо бос асуудал болж ийнү болохгүй нь одоо ПАТ ажиллаж байгаа толгойдогор нэмэх хасах юу байна тийм үү? Энэ бүгдөө өшөө сайжруулад эх 7 хоногт яралтаар засгийн газар маань өргөн мэдүүлээд хилэлцээд явчих бас бололцоо байгаа. Татаж явна гэдэг чинь энэ 4 жил хилэлцэхгүй гэсэн үг шүү дээ. Зүгээр одоо энэ удаадаа хасъя да дахиад өргөн мэдүүлэх хүмүүс өргөн мэдүүлэх бололцоо нээлттэй байж байгаа. За хоёрдугаар нь гэр бүлийн хуулийн тухайд
Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам чин зөрөг сайд байхдаа гэр бүлийн тухай хуулийг боловсруулж хөрд өргөн мэдүүлсэн юм байна лээ. Засгийн газраас. Аа тэгэл нийгмийн бодлогын байнгын хороогоор асуудлыг хилцээд явж байхад нь хууль зүйн байнгаараа хилцнэ гэдэг татад автсан. Одоо хууль зүйн байнгаараа хилцэх асуудал дотор байж байгаа. За энийг одоо бол тийм үндсэндээ гэр бүлийн харилцаа хүүхэд залуучуудын харилцаа бүгд одоо гэр бүл хүүхэд залуучуудын харилцаа нэг хүн амын одоо асуудал энэ бүгдээр одоо манай гэр бүлийн хүч хил талууд асуудал ч гэсэн нийгмийн амгалан хөдөлмөрийн яам дээр хараалагдж байгаа. А тэр үднээс нийгмийн бодлогын байнгын хороонд бас эрхлэх асуудал юм болов гэж би бодож байгаа. А миний хувьд одоо жишээ нь хууль зүйн байнгын хороо биш одоо гэр бүлийн тухай хуулийг бол нийгмийн бодлогын байнгын хороо хилэлцээд асуудлыг хариуцаад явах ёстой гэж ойлгож байгаа. А хэрвээ ийм биш байна гэх юм бол засгийн газар татчихаад а хууль гэр бүлийн тухай хуулийг нь хууль зүйн дотоодх яам Нямбатар сайд боловсруулаад засгийн газар өргөн бариад ингээд явах юм бол одоо хууль зүйн байнгын хороо хилэлцэх бололцоо та. А яа харахгүй хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны боловсруулсан нийгмийн бодлогын байнгын хороод эхлээд ингээд явж байгаа хуулийг бол би хууль зүйн байнгын хороо хилэлцэн зохимжуул гэж үзэж байгаа. Агшиг Нямбатар гүшүүн тодруулна. Гэ бямцагт гүшүүн ээ. Та нэг зүйлийг ойлгохгүй. Бид олон улсын байгууллагын өмнө хүлээс өргөөс ухралт хийж байгаа харагдаад байна шүү дээ. Одоо Оюутны сайд энэ дээр та бас нэмж хариулах ёстой шүү дээ. Ашгийн төлөө бас хуулийн этгээдийн хуулийг бид нар яг өнөөдөр онсайд энэ шалгалт хийж байгаа үед буцааж татаж авъя гэдэг ярьж байгаа бол бид нар олон улсын байгууллагын өмнө хүлээс өргөөс ухралт хийж байна. Ийм учраас тогтоолын төстэй 20 дахь заалтаа хасчаал гэдэг нэг зүйл хэлж байгаа. Хоёр гол бямцагт тарга та яг саяны агуулгаар гэр бүлийн хуулийг ойлгож байгаа бол асар буруу шүү. Энэ гэр бүлийн харилцаа гэдэг бол дандаа хууль зүйн факт үүсэх тухай юм ярьж байгаа. Өв залгамжлал, үрчлэлт, гэр бүл цуцлалт. Тэгээ энэ бол дандаа өөрөө хууль зүйн үр дагавар үүсгэдэг ийм харилцаанууд байхгүй юу? Тэрнээс биш гэр бүлийн халамж хамгааллын тухай харилцааг гэр бүлийн хуулиар зохицуулдаг гэж ойлгол энэ ташаа ойлголт. Гэрлэлт гэдэг өөрөө хууль зүйн факт. Гэрэл цуцлалт гэдэг өөрөө хууль зүйн факт. Гэр бүл хүүхэд үрчлэлт гэдэг За энэ гэр бүлийн харилцааны асуудал бол хууль зүйн асуудал, иргэний харилцааны бүрэлдэхүүн өгсөг учраас иргэний хуулийн бүрэлдэхүүн өгсөг учраас хууль зүйн байнгын хороонд бол өмнөх юугаар шилжүүлсэн 18 онд бүр өмнө өргөн барьсан байсан. Гэхдээ өргөн барихтаа бол нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам босруулж өргөн барьсан юм байна. За одоо багийн бямцагтар харуулах юм. За бямцагтар. Тэгэхээр хуулиа татаж аваа гэр бүлийн тухай хуулиа тийм Нямбатар сайд татаж аваад тэгээд өөрөө боловсруулаад танаа юм боловсруулаад өргөн мэдүүлэл явчих л да. Тэгэх юм бол хууль зүйн байнгаар хилцээд явъя. Нэгэнтээ тийм үү нийгмийн хамгааллын асуудал мөнгөд нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яам нь сайд нь боловсруулаад яам нь боловсруулаад өргөн бариад нийгмийн бодлогын байнгаараа явж исэн юм би дундаас нь хууль зүйн байнгаар явахын зохимжгүй байгаа шүү дээ. За ингээд ойлголцчихъя. За хоёр дахь нь тэр 20 дахь асуудал үнэхээр чухал гэж үзэж байгаа. Ууланд бол төрийн байгуулалтын байнгын хороноос засгийн газраас тэгээд Монгол Ардын намын бүлгээс саналуд авсан. Энд дээр тэгэл одоо төрийн байгуулалтын байнгаараа Монгол Ардын намын бүлэг бас танаа яамныхан болвол энийг хасъя гэсэн санал өгсөн байхгүй юм Батгш нэ. Тэ. А тийм болохоор бид нэ одоо хасъя гэж оруулж ирсэн. Одоо шаардлагатай үнэхээр чухал гэж үзэж байгаа бол энэ хуралдаан даралцаас чиглэл өгвөл бид нэ анхны хэлцүүлэг дахиж хийя. А дахиж хийгээд энэ 20 дахьт нь ашигын төлөө бас хуулийн этгээдийн тухай хуулийн төсөл болоод бас туулиудыг нь хасъя гэдэг байдал юу томьёолоор байнгын ороод дахиж хуралдаад хасах санал оруулаад чуулган дарсааж тогтоолоо батлах. Төвийн тухай хуулийн 93-ийн 3 зааснаар нэгдсэн хуралдаан шаардлагатай гэж үзвэл уг асуудлыг дахин хэлцүүлэхээр холбогдох байнгын хороонд буцааж болно гэсэн юм. Залтаа тэгээд гишүүд асуулт асууж үг хэлсний дараа энэ асуудлыг буцаах хэсгийг шийдээ. Тэр хооронд цааныг ярилцаад гаж яг энэ үүсэж байгаа 2-р залтын хас асуудлаар. За ингээд багагийн Батмур гишүүн